А та бүгд чинь ажлын өндөр амьдрал чинь ад жаргал алас хойш нь эрүүдэн сан сайхан бүхний хүсгэн жицүү үрийг нь танихгүй баян яваараа үрийг нь танихгүй өнөр яваараа. За таньда төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Сайхан баярлж гин үү? Оо, одоо сайхан баярлах байлгүй дээ. Энд ч одоо сая эмнэлэг дээр охиныхаа ажилд байж ажилдаа байж байгаа. Дөнгөж сая саяндаа ичгээл. Аа, за. Тэгээд ингээ сая нэг хэвчээ нуруудын нийлэгчээр арган бараа гарч байгаа юм. За. За, манайх цогцтой суман дээр цэцэгт мэншлэгээний төвийг ажиллуулт юм. Тэгээд таны маань төрсөн өдөр танд маань хайрайлагдаад мэдчилгээ ирсэн. За. За, юуны өмнө энэхүү гоё цэцгийн баглаг танд маань илгээсэн байгаа. За, баярлалаа. За, тэгээд баярын тортыг. Аа, за. За, та маань суучих хаа. За. За, за, чи энд ингээд за ингэж. За, тэгээд за энэхүү зүслийг танд маань илгээсэн. За, одоо цэцгээ ингэж. За, за. За, уун дотор ийм гоё захиа байгаа. За. За, энэ захиан дотор маш гоё хайр хүндлэлийн захиа ирсэн. За, тэгэхээр таны маань нийт үр хөөхтүүдээс ачцын нараас нь эдгээр хайртай хүмүүсээс нь тань маань юу гоё захиа ирсэн байгаа. Оо, за. Хайртай аавдаа гэж хариулаад захиа ирсэн. За, энэхүү гоё захиаг нь би таньд уншаад өгье. За. Хайртай аав таньдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье ааваа. Биднийхэн түшиг толгоор хамгийн хүчтэй хамгаалагч байж үргэлж хайр халамжаараа дутаалгүй өсгөж бас хүмүүжүүлсэнд аавдаа маш их баярлалаа. Аав таньдаа эрүүл энх, урт удаанаас аз жаргал, инээд хөрөөр дүүрэн байхыг хүсэж байна өргөхдөөд нь. Бид бүгд нь ааваараа үргэлж бахархаж ирсэн юм шиг ааваа. Хайртай аавдаа баярын мэндийг дахин дахин дэвшүүлье. Миний аав гол нь биеэн бодож, эрүүлээж, өөр хөөхөд ачцээ бид бүхэндээ үргэлж төшиг толгоор минь болж яваарай ааваа. Таньдаа хязгааргүй хэр хайртай шүү. Хүндтгсэн охин мөнх зул, уран гүнж, алтан гэрэл, чин точир. Нараас нь гэсэн байна. За. За, ийм гоё захиа. Таныг маань хаяглан ирсэн байгаа. За. За, тэгээд энэхүү захиаг таасаа. За, тэгэхээр та маань хайртай үр хөөхтүүдтэй гоё сэтгэлийнхээ үг хэлэх боломжтой. Өнөөдөр үр хөөхтүүдээс ийм гоё захиа мэдчилгээ ирнэ гэж бодож юу? Гөө би өстой санаанд ороогүй. Яг үннийг хэлгээд. За, би ингээд та бүгдтэй хайртай шүү. Юуны түрүүнд. А та бүгд чинь ажлын өндөр амьдрал чинь ад жаргал алас хойш нь эрүүдэн сан сайхан бүхний хүсгэн жицүү үрийг нь танихгүй баян яваараа үрийг нь танихгүй өнөр яваараа юу салсан 9 цагаан хүсэл чинь үргэлж мөнхийн бие дандаа өөдөө өөдрөг дээшээ дэмжиж дэмжиж явах нь үлзийтэй сайхан өрөөдөг өргөн дэвшүүлэн айлтхан хамт та бүгдээр нь баярлж явдаг, бахархаж явдаг, багцаж явдаг шүү дээ гэдэг. За, тэр сайхан өрөөл нь Батур шиг. За, тэгэхээр үр хөөхтүүд нь өдий алтал биднийхээ төшиг толгоороо хайртай аавдаа маш их баярлаж явд юм шүү. Тэгээд өсөг наснаасаа ахуулаад өтлөг нас хүртэл аавынхаа төшиг хайранд нь бид өнөр үйл болцоос юм аа. Тэгээд аавдаа хязгааргүй ихээр хайртай шүү. Хазайлгаж боломгүй тэтэм шин нэрээр тань өрсүүд нь ногоолсон юм аа ааваа. Халуун зүрхний тань уярл хайрыг хүртэл өрсүүд нь өгөлчихсэн юм. Өргөстэй энэ оршин бүтчээд уйлд суухын цагтаа өлгийг нь сэлсэн аавтаа болохоор өрсөн амьд явж чадд юм шүү гэд аавдаа эрүүл энхийг хүсье гэд энэхүү сайхан мэдлэгийг танд маань дэвшүүлсэнийг уламжлан таньдаа хүргэж байна. За, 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 та бүгдээ ч энэ ташрамд баярлалаа шүү. За. Баярлахын дээдээр баярлж байгаа шүү. Одоо яг үннийг хэлэхэд эцэс над хэлэгч гоё үг алах. Нэ. Би гээд ийм хүлээлгний жаахан бодгоод мэдээд одоо санаач ороогүй өстө зүүдэн ч байна. Яг үннийг хэлээ. Нэ. За. За, баярлалаа. Тэгээд та маань энэ сайхан өдрөө хайртай үр хөвгтүүдээр хайртай үнсээр хүрээлүүлээд дорсон дөрөн сайхан өнгөрүүлгэрээ. Тэгээд таньдаа эрүүл энх аз жаргал энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За, баярлалаа. Баярлалаа. Та бүгдээ ч ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. За, тэгээ сайхан баярлаарай хаа. За. За. За, баярлалаа. Эзэмсэн харцнаас.